Бас өх Монгол гал үндэстэн холбоо, бөөгийн холбоо зэрэг холбоо хөтөлбөрүүдэд хамтран ноён улаан аварын чагсаал цуглааныг Чингисийн талбай зохион байгуулж байна. Өнөөдрийн цуглааны үеэр Сэлэнг аймгийн Мандал суманд орших ноён улаан бүсдэг гацууртын алтны ордыг стратегийн орд болохыг эсэргүүцэн 30 орчим бөө удган ноён улаан лус сардгийг сэрээх зангуулыг хийж бөөллөө. Тэнгэр талж газар том өнгөрсөн өндөр дээд язгуур өг дээдсийн сүнсэнд мөргөв үү? Бишрэмө шүтмө Уугай Come on,